Паулын захидал 1-р Тимот 1-р Тимот 1-р бүлэг. Бидний аврагч Бурхан ба бидний найдвар Христ Есүсийн тушаалаар Христ Есүсийн илч болсон Паул би итгэл доторх миний жинхэнэ хүүхэд Тимотед эцэг Бурхан болон бидний эзэн Христ Есүсээс нэгүсэл өршөөл амар амгалан байг. Би Македон руу явахдаа Эфест үлдээч гэж чамаас гуйсан нь чи зарим хүмүүст өөр сургаал заахгүй байх. Итгэлээр Бурханд үйлчлэхийн оронд маргаанд хүрэгдэг домгууд болон үл төгсөх угийн бичгүүдэд анхаарлаа хандуулахгүй байхыг заврал гэсэн юм. Энэ заварчлагааны зорилго нь цэвэр зүрх, сайн мэс чанар хийгээд хувиршгүй итгэлийн хайр юм. Зарим нь эдгээрээс нятаж дими чалчих руу хэлбийжээ. Тэд хуулийн багш байхыг хүсдэгч юу хэлж, юу баталж байгаагаа ч ойлгодоггүй аж. Хэн нэгэн ёсоор нь хэрэглэвэл хууль нь сайн гэдгийг бид мэднэ. Хууль нь зөв хүнд бус, харин хуйлгүй, тэрслүү, итгэл сүсэггүй, дүгэлтнүүд, ариун бус болон бузар, эцэг ихэ хорогчд, алуурчд, садарлагчд, ижил хүстэнтэйгээ явуулдагчд, хүн хулгайлагчд, худалчууд, тангаргаасаа нэцэгчд болон эрүүл сургаалыг эсэргүүцэгч бүхэнд зориулагджээ. Энэ нь надад даалгагдсан эвээлт бурхны алдрын сайн мэдээний дагуу юм. Намайг хүчрхжүүлж, итгэмжид химээн үзээд үйлчлэлд тавьсан бидний эзэн Христ Есүст би талархдаг. Би өрдөн доромжлогч, хавчигч, хүчрхийлэгч байсан ч өршөөлийг авав. Учир нь би үл итгэл дор мэдхгүйгээр үлдсэн юм. Эзний мань нэгүсэл Христ Есүстэх хайр ба итгэлийн хамт бэлхэж байв. Христ Есүс нүгэлтнүүдийг аврахаар ертөнцид ирсэн гэдэг нь итгэмжит бөгөөд бүрэн зөвшөөрөхөд зохистой үг мө. Тэдний эхнийх нь би байна. Тиймээс мөнх амийн төлөө өөрт нь итгэх хүмүүст үлгэр дуурайл болгон Есүс Христ төгс төвчээр эхлээд надад харуулснаар би өршөөлийг олж авсан юм. Эрен үеүдийн хаан мөгшгүй үл үзэгдэх цор ганц бурханд хүндлэл ба алдарн үеийн үед байх болтугай. Амен. Тимот хүү минь, чиний тухай урдн хийгдсэн иш үзүүлгүүдийн чи сайн тэмцлэр тэмцэгтүн гэсэн тушаалыг би чамд даалгаж байна. Ингэхдээ итгэл сайн мөс чанараас эх. Зарим нь үүнийг үл ошоосноос итгэл нь цүүрсэн хөлөг онгоц мэт болжээ. Тэдний дунд Хумнай, Александр нар байна. Бурхныг доромжлохгүй байхад сургахын тулд би тэднийг сатаанд тушаасан. 1-р Тимот 2-р бүлэг. Тиймээс бүх хүний төлөө гуйлт, залбирал, зуучлан залбирал хийгээд талархал өргөх гэж юуны өмнө чамайг ятгая. Үүнд хаад болон эрх мэдэлтэй бүхний төлөө тэгвэл бид итгэл сүсэгтэй бас хүндлэлтэй тогтун төвшин амьдрах болно. Энэ нь бидний аврагч Бурхны мэлмэл сайн бөгөөд нийцтэй. Тэрээр бүх хүн аврагдаж үнний мэдлэгт ирээсэй гэж хүсдэг. Учир нь ганц Бурхан байна. Мөн Бурхан ба хүмүүсийн хоорондох ганц зууч хүмүүн болох Христ Есүс байна. Тэр өөрийгөө бүгдийн төлөө золиос болгон өгсөн нь өөрийн цагтаа гэрчлэл болов. Үүний төлөө би тунхаглагч ба илч би үннийг хэлж байна. Худал яриагүй. Итгэл хийгээд үнэн дор харийнхны багшаар томилогдсон билээ. Иймд би ирчүүдийг уур хилэн маргаангүйгээр ариун гараа өргөж газар бүрд залбираасаа гэж хүсдэг. Үүнчлэн эмэгтэйчүүд даруй намблаг байдлаар зохистой хувцлан өөрсдөө сүлжсэн үс алт сувдаар эсвэл үнтэй хувцаар биш бурхнаас эмээгч эмэгтэйн зохист сайн үлсээр чимэгтэн. Эмэгтэй хүн дуугүйгээр бүрэн иргшээл дор суралц. Харин эмэгтэй хүн заах эсвэл эрх хүнийг захирах эрх мэдэлтэй байхыг би зөвшөөрөхгүй. Харин дуугүй байг. Учир нь эхлээд Адам, дараа нь Эва бүтээгдсэн билээ. Адам мэхлэгдээгүй, харин эмэгтэй нь мэхлэгдэж гэмд унсан юм. Гэвч эмэгтэйчүүд итгэл, хайр, ариусал дор дарванхан байваас тэрээр хүүхэд төрүүлэхээр аврагданаа. 1-р Тимот 3-р бүлэг. Энэ бол итгэмжит үг. Хэрв хэн нэгэн нь харгалзагч болохыг эрмэлзвэл тэр сайн ажил хүсэж байна. Тиймээс харгалзагч нь өө сэвгүй нэг ихнэрийн нөхөр бие барьдаг хэрсүү хүндэтгэгдсэн зочломтхоо ба заах чадвартай дарсанд үл шимтгч зодоонч биш харин дөлгөөн
хэрүүлч биш, мөнгөнд шуналгүй, өөрийн гэрийг сайн захирдаг, бүхий л хүндлэл дор хүүхдүүдэд захирдаг байх ёстой. Хэрв хэн нэгэн өөрийн гэрийг захирч мэдхгүй бол хэрхэн бурхны чуулганыг халамжлах билээ? Шин итгэгч байж болохгүй. Эс бүгөөс бие тоон диаволын шүүлтэд унах вэ? Тэрээр буруутгалд хийгээд диаволын өрхөнд орчихгүй тулд гадна байгстын зүгээс сайн гэрчлэлтэй байх ёстой. Үүнчлэн үйлчлэгчд хүндтэй, хоёрдмол үгтэй бус, дарсан дэх шундаггүй, эдийн шуналгүй. Итгэлийн нууцыг цэвэр мөс чанараар сахидаг байх ёстой. Эхлээд тэд шалгагдаг, тэгээд гимзэмгүй аваас үйлчлэг. Түүнчлэн эмэгтэйчүүд хүндтэй, гүтгэгч бус, төвчээртэй, бүгдэд итгэмжтэй байх ёстой. Үйлчлэгчд нь нэг эхнэрийн нөхөр, хүүхдүүдээ болон гэр бүлийн сайн захирдаг байг. Учир нь онц үйлчлсэн сайн байр суурь ба Христ Есүс дэх итгэлдээ үлэмж зоргийг олж авдаг. Удахгүй чам дээр очно гэж найдан эдгэрийг би бичиж байна. Хэрв би саатвал үнний багн ба суур болсон амьд бурхны чуулган болох бурхны гэр бүл дотор хэрхэн бие авч явах учиртайг чи мэдэх ёстой. Итгэл сүмсгийн нууц агуун эргэлзээгвэ. Махан биеэр илчлэгдсэн тэр нь сүнс дотор зөвтгөгдсөн тэнгэрлэгч нарт харагдсан. Харинхын дунд тунхаглагдсан ертөнцид итгэгдсэн сүр алдраар дээш авгдсан юм. 1-р Тимот 4-р бүлэг. Харин хожмын цагт зарим нь итгэлээ орхин мэхлэгч сүнснүүдэд болон чөтгөрүүдийн сургаалд анхаарал хандуулна гэж сүнс тодорхой хэлдэг. Тэд мөс чанараа халуун төмрөөр төлөөлөн хоёр нүур гарган худал ярьж гэрлэхийг хоригддаг. Мөн итгэгчд болон үннийг мэдгэсэд талархалтайгаар хүртэг химээн бурхны бүтээсэн хоол хүнсийг цээрлэхийг албаддаг. Бурхны бүтээл бүр сайн. Тэдгэрийг талархалтайгаар хүлээн авсан бол гологдох зүйл үгүй. Учир нь энэ нь бурхны үгээр ба залбирлаар ариусгагддаг. Чи ах дүүсээ эдгэр зүйлсэд хандуулбал чи дагаж буй итгэлийн үгс ба эрүүл сургаалаар тэжээгдсэн Христ Есүсийн сайн үйлчлэгч болно. Харин олиггүй домгууд эмэгдийн үлгэрүүдийг бүүзөвшөөр өөрийгөө итгэл сүсэгт дасгалжуул. Учир нь биеийн дасгал нь өчүүхэн тустай. Харин одоогийн болон ирэх амийн төлөөх амлалт бүхий итгэл сүсэг нь бүх зүйлд тустай. Энэ нь итгэмжит бөгөөд бүрэн зөвшөөрөх зохист үг мөн. Учир нь бид үүний төлөө ажиллаж зүтгэдэг. Яагад гэвэл бүх хүний ялангуяа итгэгчдийн аврагч болох амьд бурханд бид найддаг. Эдгэрийг тушаа. За, хинч чамайг залуу гэж дорд бүү үзэг. Харин чи итгэгчдэд үг, зам байдал, хайр, итгэл хийгээд цэвэр ариунаараа үлгэр дуурайл бол. Намайг очтол бичвэрийн уншлаг, ятгалаг ба сургаалдаа анхаар. Ахлагчд гар тавьхад иш үзүүлгээр дамжин чамд сойрхогдсон бэлгийг бүү үл хайхар. Ахид дэвшилчин бүгдд илэрхий байхын тулд эдгээр санаа тавьж өөрийгөө зориул. Өөртөө ба сургаалдаа анхаар. Эдгээрд туйлбартай бай. Учир нь ингэснээр чи өөрийгөө болон сонсогчдоо хин хэнийг нь аварнаа. 1-р Тимот 5-р бүлэг. Настай эрийг бүү ширүүн зэмэл. Харин эцэг шигэ, залууст ах дүү шигэ, настай эмэгтэйчүүдэд эхчүүд адил, залууд нь эгч дүү шигэ, бүхий л цэвэр ариун байдлаар ханд. Үнэхээр ганц бие бэлэвсэн эмэгтэйчүүдийг хүндэл. Хин нэг бэлэвсэн эмэгтэй үр хүүхэд эсвэл ач гучтай бол тэднийг нь юуны өмнө өөрсдийнхнийгөө хүндлэхэд болон эцэг эхийнхээ ачийг хариулахад суралцуул. Учир нь энэ нь бурхны өмнө тааламжтай. Ганцаараа үлдсэн ганц бие бэлэвсэн эмэгтэй өөрийн найдварыг бурханд тавьж өдөр шүнгүй байнга гуйж залбирдаг. Харин зугаатсан амьдрагч нь амьд боловч үхсэн байна. Тэднийг гэмзэмгүй байлгахын тулд эдгэрийг тушаа. Харин хэнийг нь өөрийнхнийг ялангуяа гэр бүлийнхнээ эс тэтгвэс итгэлийг үгүйсгэсэн бөгөөд итгэгч бусаасч дор юм. Жагсаалтад орох бэлэвсэн эмэгтэй нэг л хүний эхнэр байсан. 60-аас доошгүй настай сайн үйлсээр гэрчлэгдсэн үр хүүхдүүдээ өсгөн хүмүүжүүлсэн зочломтхой ариунтнуудын хөлийг угаасан зовсонд тусалсан ба альва сайн үйлсэд өөрийгөө зориулсан байх.
Харин залуу бэлэвсэн эмэгтэйчүүдийг жагсаалтад бүү оруул. Учир нь тэд Христээс хөндөрч тачаангүй хүсэлдээ автан гэрлэхийг хүсдэг. Тэд эхний амлалтаа зөрчсөн тул шийтгэл хүлээнэ. Үүний зэрэгцээ тэд айлаар хэсүүчлэн ажилгүй залхууралд суралцдаг. Зөвхөн залхуу болохоос гадна бас ховжив ярддаг. Бусдын хэрэгт хутгалдан ярих ёсгүй юмс ярддаг гэж. Дээмээс би залуу бэлэвсэн эмэгтэйчүүдийг гэрлэж, хүүхэд төрүүлж, гэрээ сахиж, буруутгах дайлам дайсанд бүүг хэмээн хүсэж байна. Учир нь зарим нь хэдийн сатаныг дагахаар эргэжээ. Хэн нэгэн итгэгч эмэгтэйд хамаатных нь бэлэвсэн эмэгтэйчүүд байвал чуулганд дарамт болголгүй тэдэнд тусал. Тэгвэл чуулган үнэхээр ганц би бэлэвсэн эмэгтэйчүүдэд туслах болно. Сайн өдөртөж байгаа ахлагчид ялангуяа үг ба сургаалт ажиллаж буй нь давхар хүндэтгэл авах зохистой хэмээн үз. Учир нь бичвэр. Буудад цариулж байгаа хүрд хошуувч бүүхий. Ажилчин хөссөн ахын зохистой гэж хэлдэг. 2. Эсвэл 3 гэрч байхгүй л бол ахлагчийн эсрэг буруутгалыг бүү хүлээж ав. Нүгэл үлцээр байгаа хүмүүсийг бүгдийн өмнө зэмэл. Тэгвэл бусд нь эмээх болно. Юугч ялгуурлалгүй танил тал харалгүйгээр эдгэрийг сахихыг бурхан ба Христ Есүс сонгогдсон тэнгэрлэгч нарын өмнө би чамд чухалчлан захий. Хэнийгч бүү яаран гараа тавьж томил. Бусдын үгэлдэж бүү оролц. Өөрийгөө цэвэр ариун байлга. Үүнээс хойш зөвхөн ус битгий уу. Харин ходоодныхоо байнгын өвчний улмаас баг зэрэг дар сэргэл. Зарим хүмүүсийн нүгэл шүүлтээс нь өмнө илэрхий болжээ. Харин зарих нь хожим илэрх болно. Үүнтэй адил сайн үйлс нь илэрхий юм. Зарих нь илэрхий босч далдлагцаар байхгүй. 1-р Тимот 6-р бүлэг. Боол мэт буулгандор байгаа бүгд өөрсдийн эздийг хүндэлвэл зохистой хэмээн үз. Тэгснэр бурхны нэр ба сургаал муу хилэгдэхгүй. Итгэгч эзэнтэй боолууд нь эзнийгээ ахトゥ ухраас хэмээн хүндлэхгүй байж болохгүй. Харин ч бүр илүү үйлчил. Яагад гэвэл үр ашгийг нь хүртэгчд нь хайрлагдагсад ба итгэгчд ч үдэ. Эдгэрийг заа, синхрүүл. Хэнийг нь өөр сургаал зааж, бидний эзэн Есүс Христийн эрүүл үгс ба итгэл сүсгийн сургаалд эс байвас. Тэрээр бардам юу ч ойлгодоггүй. Харин сөргөлдөөн үгсийн талаар маргаанаар өвчилсэн аж. Эдгээрээс атаархал, хэрүүл, гүтгэлэг болон ёрын сэжиглэл, ялдарсан санаа, үннээс сагтсан, итгэл сүсгийг ашиг олох хэрэгсэл гэж боддог хүмүүсийн байнгын маргаан гардаг байна. Харин итгэл сүсэг ба сэтгэл хангалуун байдал нь хамтдаа агуу ашиг мөн. Учир нь бид ертөнцид юу ч авчраагүй, мөн юу ч авч гарч чадахгүй. Хэрв хоол хүнс, хувцас хунар байвал эдгээрээр бид сэтгэл хангалуун байх болно. Харин балжиг хүсэлтэйчүүд нь сорилт ба өрх, зүсэн бүрийн мохог, хор хөнөөлтэй хүсэл дундаг. Эдгээр нь хүмүүсийг үгүйрэл ба цүүрэлд зүвэлдэг. Учир нь мөнгөнд дурлах нь бүх ёрын үндэс мөн. Шунсан зарим нь эдгэлээсээ төөрч түмэн зовлонгоор өөрсдийгөө сүлбэжээ. Харин бурхны хүн чи энэ бүгдээс зүгт зөвхт байдал, итгэл сүсэг, итгэл, хайр, дэвчээр ба дөлгөөн занг мушиг. Итгэлийн сайн тэмцлэр тэмц, мөнх амиг зуур. Чи үүнд дуудагдсан бөгөөд олон гэрчийн өмнө сайн гэрчлэл хийсэн. Бүгдэд ам өгөгч бурхан мөн Понти Пилатын өмнө сайн гэрчлэл хийсэн Христ Есүсийн өмнө би чамд тушааж байна. Бидний эзэн Есүс Христийг үзэгдэх хүртэл чи тушаалыг алдаагүй, өөсөвгүй сах. Ерөөлт бөгөөд цор ганц химжээлшгүй ирэхэд хаадын хаан эздийн эзэн цагт нь үнийг харуулна. Түүнд ганцаард нь үхшгүй мөнх буй бөгөөд хөрсгүй гэрэл дотор оршдог. Ямар ч хүн түүнийг хараагүй бөгөөд харж чадахгүй. Түүнд хүндэтгэл ба мөнх хүч нь байг. Амен. Бие бүтө эд хөрөнгөний тодорхойгүй байдалд бүү найд. Харин биднийг баясгах бүхнэр баялаг хангагч бурханд найд гэж энэ үеийн баячуудад тушаа. Сайныг үлд, сайн үлсээр баян бай. Өглөгч бөгөөд хуваалцах хүсэлтэй байг. Ирээдүйн төлөө өөрсдөө сайн суур тавин эрдэнсийг хурааснараа жинхэнэ амнаас зуурх юм. Тимото, чамд хариуцуулсныг хамгаал. Дими хоолсон яриа хийгээд
хуурамч мэдлэг гэгдэгчийн зөрчилдөөнөөс зайлсхий. Зарим нь үүнийг зөвшөөрснөөр итгэлээсээ төрсөн. Нэгвүсэл та нарт байг болтугай.